За сайн бацхан уу. Өнөөдрийнхөө хичээлээр миний та нартай ярилцахыг хүсэж байгаа сэдэв мэнь юу их төр зэрэг таныг болон намайг бас бид бүгдийг хүсэл зоригтой хүрэхэд ингээд хойшин татаж байдаг түгээмэл 10 шалтгааны талаар ярилцъя гэж бодож байгаа маа. За тэгээд ингээд намайг танихгүй хүмүүст өөрийгөө танилцуулахад миний нэр Цэцгэ. Би Герман улсын Берлин хотод Life and Business Coach чиглэлээр ажиллаж, сурч, амьдардаг тэм нэгэн хүн баамаа. За тэгээ цөмөр өнөөдрийнхээ сэдэвд оръё. Өнөөдрийн сэдэв маань таны хүсэл зоригтой хүрэхээс хойш татаж буй хамгийн түгээмэл 10 шалтгаан юу вэ гэдэг талаар ярилцъя гэж шийдлээ. Тэгэхээр яг хүн бүх ингээд нэг сар болоод эхлэн гот, он эхлэн гот ингээд маш гоё гай зоригтой тавьдаг. За хэвээ энэ жил тэм юм юм шүү. Хэвээ эргэжлэхэд тэгээд хэвээ маш их амжилт гаргана шүү гэдэг ингээд маш гоё гай зоригтой тавьдаг. Аа тэгтэл тэгж явж ирсэн нь тэр зоригтой хийх юм мартаад аль эсвэл ямарваа нэгэн жижигхэн тийм одоо янз бүрийн шалтгаан гарснаас болоод ингээд өнөөхдөө тасалдаад тэгээ тэрийг хийч чадлгүй яг сансан зорьсондоо хүрсэн чаддаг хүн бол маш ховор байдаг. Тэгээ энэ бүхэн яад гин бэ гэхдээ зэр энэ бүхэн бол цаанаасаа ерөөсөө яг одоо бидний хилдгэр бол анхнаасаа ингээд бүр буруу төлөвлөгдснөөс болоод аль эсвэл тухайн хүний буруу ойлголтоос болоод ингээд анхнаасаа бүр ингээд шалтгаан болоод хүний толгойд орчихсон бидний талт ухамсар чинь гэтсэн байд юм аа. Тэгэхээр зэрэг хамгийн түгээмэл 10 шалтгаан юу болох талаар би танартай ярилцъя. Тэгэхээр юу байх вэ? Хамгийн ихний одоо миний болон бусдын амьдрал дээр миний олж харж байгаа хамгийн ихний том шалтгаан болох дээр зэрэг ерөөсөө цаг завны асуудал юм аа. Хүмүүсийг хараад байхад тэг. Наастнер завтай бол өст алаад өгөхгүй юу? Гэхдээ ярьдаг. А тэгсэрний зав ерөөсө гаргаж чаддгүй. Яг өөрийнхөө хүсэл мөрөөдөл зав гаргаж чадж байгаа хүн бол маш ховор байдаг. А энэ дээр би юг хэлэх гэсэн бэ гэхээр зэрэг бид бүхэнд хорвоо дэлхийгээс ерөөсө ёстой харамгүй адилхан заяасан тийм одоо их үсэр хэмэл цаг байд юм а. Бидэнд 24 цаг, өдрийн 24 цагийг хороо дэлхий заяасан. Энэ 24 цагта юу хийж, юу бүтээж, юу амжуулж чадах вэ гэдэг чинь хувь хүний шийдвэр болоод явчихж байгаа. Тэгэхээр яг би цаг өөстө нэр завгүй байна өстө завтаа бол хиймээр лэн даанч би 2 хүүхэдтэй, даанч би 3 хүүхэдтэй. Тэгэл өглөө босоод л ноолорсоор адил дуусчих юм байна штэ ч юм уу гэд. Иймэр хүүгийг бол бид маш их сонсож байсан. Аль эсвэл нэг л их одоо ажилттай хүн тий Эсвэл ажил гэж үстэй толгоноос их байна. Ерөөсөө юу энэ төр над гадаад хэлмэл сурах тэм зам надад ертөсөө ч алга гэж хүмүүс маш их ярьдаг. Аа тэгтэл би нэг ном уншиж байхад би тэрэн дээр уншиж байхад тэрэн дээр гарч байгаа юм л да. Тэрэн дээр юу гэх тэр зэрэг хүн докторийн зэрэг хамгаалахын тулд 50 ширхэг ном уншаад тэр 50 ширхэг ном доторх мэдлэгээ ингэж нийлүүлээд тэргээрээ диссертаца бичснээр доктор гэдэг цолыг авдаг гэж байна. Доктор гэдэг цолыг авсан хүн бол яг тэр мэрэгчлийн одоо тухайн орчинд бол маш том мэрэгчлэлтэй, маш том одоо эксперт буюу одоо хамгийн мундагд болоод гараад дүүлээд ирэх тийм боломжтой болж байгаа. А тэрнтэй адилхан яг нэг судалгаа хийсэн чи яасан бэ гэхдээ зэр хэрвээ хүн өдөр болгон 30 минут шүү дээ. Нэг цаг биш 30 минут өөрийнхөө хүсэл мөрөөдөлд зарцуулж чадах юм бол та яг нэг жилийн дараа өөрийнхөө яг хийж буй мэрэгчлийн талбар дээр эхний 10 хүнтэй өрсөлдөх хэмжээний мэдлэгтэй болох болно гэсэн тийм судалгаа бас гарсан ба. Тэгэхээр яг магадгүй та ном уншил та. 30 минут ном уншаад л та 30 минут нэг юу ч гэдэг нэг 10 хуудас уншаад. Тэгэхэд та яг өөртөө сарда яаж хийх гэж нэг 2 ном уншаад дуусгах ч надаа. Тэгээд ингээд бодоход жилд бид хэдэн ном унших нь 24 ном. Багаар бодоход яг ингээд бодохоор бид хэрэг өөрийгөө хөгжүүлэх гэвэл өдрийн 30 минут бидэнд хангалттай. Тэгэхээр яах нь цаг байхгүй нь, зав байхгүй нь гэж худлаа хэлдэг хүмүүс энэ дэр битгий ерөөс өөрийгөө хашин татаарэ. Цаг зав бидэнд бүгдэнд нь байдаг. Зөвхөн та юунд тэр цаг завыг зарцуулах вэ гэдэг чинь таны гаргаж буй шийдвэр гэдэг юм аа. Тэрнээс гадна ингээд хүмүүсийг харж байхад нэг сард ингээд бүгдээрээ фитнес студио, фитнес клубт бол бүгдээрээ очитдаг л даа. Нэг сард ингээл харж яхад бүх хүн ингээл фитнес клубүүд дүүрэн бүр ингээд хүн арах юм аа. 2 сар гараад 3 сар болоод эргэжтерсэн ингээл багсаал ирдэг. За тэгээд дулаараа 4 сар 5 сар гэхэд бол бүр хоосон болдог. Тэгэхээр яг хүмүүс тэрийг юугаар өөргөө зөвдөг үү гэхээр өө гадаа дулаах юм байгаад гадаа спорт хийдэг.
Тэгээд ингээд зөвдгөхөд энийг яг үнэн хэрэгтэй тэр хүн спорт хийж гинэг үү гэдэг чинь тий тэр цагийг өөртөө зарцуулж чадчихна уу гэдэг чинь худлаа л байдаг. Тэгэл яасан дараа жилийн 12 сар боллоо. За хэвээр дараа жилээс алаад өгнө гэж ороод ирдэг. Яг л тийм байдал бол бүх хүн дээр ажиглагдаг. Тэгэхээр энэ цаг цагны асуудал гэдэг мэн бидний ерөөсөө өөр дотор бидний шийдэл бидний гарт байдаг асуудал юм байна шүү. Тэрийг ойлгож аваарай. За тэрний дараагийн хамгийн их тайлбар тавьдаг шалтак тойчдаг юм юу гэхээр мөнгө. За хэвээ мөнгөтэйсэн бол би тиймд сургалт сурч байлаа. Хэвээ мөнгөтэйсэн бол би хэвээ фитнес клубт явчихгүй юу? Хэвээ мөнгөтэйсэн бол би хэвээ гой байшин барьчихгүй юу? Гэт ингээд яриад байдаг. Тэгтэл чин мөнгөөс гадна хүний хүсэл мөрөөдөл гэдэг чинь тийм мөнгөтэй хэмжихгүй юм байт юм аа. Чи хүрээ үнэхээр тэр хүсэл мөрөөдөл чинь тэр одоо маш том байх юм бол тэрний хажууд байгаа мөнгөний асуудал бол маш жижиг асуудал болоод гараад ирдэг. Энэ дээр би бол яг өөрийнхөө төрсэн ах дээр би жишээ авъя л да. Бидний оюутан байхад би одоо оюутан байхад Монголд оюутан байхад одоо тэр ч одоо 94 95 оны үед 96 оны үед тийм өө бид нар ч одоо яах байгаа мөнгөө элтэн юм дүрээд л кино шин дүрээл баарн дүрээл ингээл зугаалал явж идэггүй байсан. А манай ах яг надаас нэг л ахалтай тэр мэнь яадаг юм гээд бас оюутан байсан. Тэр ах мэнь яасан мэх тэр зэрэг би хинээс ч хараад бус амьдрал үсгэхийг хүсэж байна. Тэгэхээр би хин нэгнэр байр ахуулахыг хүсэхгүй байна. Одоо бид хоёр чинь дээр 8 9 ах ихчтэй. Тэгэхээр одоо нийлж байгаа л одоо отхон дүүдээ тэд нар бол яаж иж байгаа байр авч игэл тусна гарах байсан. А тэгэхэд манай ах тэрийг хүлээгээгүй. Яасан бэхэр би хинээс ч хараад бус байхыг хүсэж байна. Тим учраас би өөр өөрийнхөө байрыг байшин өөрө босгохыг хүсэж байна гэдэг. Тим зориг тавиад манайх ёстой худлаа хилдэг юм. Нэг ширхэг одоо тэнд орж байгаа төпө нэг ширхэг хадаасыг одоо цоглуулсаар байгаад одоо 20 хэдэн наснд одоо дүнгэж оюутан болоод төгсөж гараад өөр өөртөө маш хөөрхөн байшин бариад орж гисэн. Одоо ч гэсэн тэр байшиндаа л амьдарч байна. Тэгээ бодохоор тэр байшин хин ч одоо тэр хүнээс наа чин одоо ямарваа нэгэн асуудал гарлаа байшингаа өгөөдөх бид нар нийлж авч өгсөн юм чи буцаагаад өгөөд байх гих ирэх байхгүй яг тэр бол миний ахын бүр мөнгө байхгүй гэдэг шалтак тавилгуугаар өөр өөртөө хийж чадсан хамгийн том баялаг нь тэр байсан. Тэр хүн өөрөө өөртөө зориг тавьчих юм бол мөнгө гэдэг бол тэр зоригын дэргэд өчүүхэн юм байт юм байлаа шүү. Яахав хугацаа шаардсан тэрэн дээр нилээд жил үргэлжилсэн хөөрхи амтаа үнэхээр тэг зундаа ажил хийгээл тэр олсон мөнгөөрөө өстов нэг ширхэг чулуу нэг ширхэг банц часна худалдаж авал байшндаа нэмрэлсээр бол 5-6 жил бариал маш хөөрхөн тийм өстов хоёр давхар маш хөөрхөн байшин бариал орчихсон тийм байшингод бид нар насаараа л барьж чадаагүй хараал сууж байна. Тэрс чинь зэрэг мөнгө гэдэг бол тэр жоохон оюутан хүүхдийн толгонд тэгж багтаж чадсан болохоор мөнгийг би бол проблем юм байна гэж өрөөсө бодохоо байцсан шүү. За тэрний дараагийн хамгийн том одоо хүмүүсийн харж байгаа шалтак болохоор эрсдэл байна. Хүмүүс яадаг яг тэр зэрэг яа наад бизнес хийсэн чи юу гэн хийчмэр байх юм. Даанч одоо би ажиллаа яах вэ? Одоо наад бизнес хийгээ шатчихлаа гэж өстой эрсдэл маш их байна. Би одоо өөр хүүхдээ яаж тийчих. Гэх мэд ингэдэг эрсдлээ төрүүлж хараад өнөө хүсэл мөрөөдлө хойшин тавиад байдаг. А тэгтэл эрсдэл гэж яг юу юм бэ? Үнэн хэрэгтэй. Эрсдэл гаргаж байж хүн ямарваа нэгэн байдлаар одоо хүсэл мөрөөдлөд хүрэх ёстой. Хэрвээ бид үнэхээр тийм эрсдэл гэдэг юм хизээж давж гарч чадаагүй байсан бол өнөөдрийг хүртэл бид нар одоо гэрэл читэн гэдэг юмгүй байх хэвээр байсан. Тэр эргсэн гэдэг хүн 100,000 удаа гэдэг байхаа та тий. 100,000 удаа тэр туршлага хийсэн ба 100,000 удаа эрсдэл хийгээд 100,000 удаа туршилт хийгээд тэр нь бүтлгүүтэй тэгээд хамгийн сүүлд эцээд 100,000 удаадаа энэ гэрэл гэдэг юм асаад тэрнээс олж бид нар одоо читэн гэдэг юмтай болсон байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр хүний 9999 удаагийн хийсэн бүтлгүүд л эрсдэл биш байсан гэж юу? Тэр хүн бол маш удаан туршсан. Тэгэхээр тэр бол эрсдэл байсан. А тэр хүний хамаг хүсэл мөрөөдөл юу байсан бэхээр би юус ингэдэг гоё гэрэлтүүлэгч гихүүлэгч юм ямиг л би болохмаар байна гэсэн тэр хүсэл мөрөөдөл нь байсан юм а. Тэгтэрс тэр эрсдэл гэдэг юм чинь хүсэл мөрөөдлийн чинь тэр жижигхэн байд юм а. Яг тэр хоёрыг харьцуулаад үз. Миний хүсэл мөрөөдөл энэ гарах эрсдлээс хэр зэрэг их вэ нэ? Окей, би энэ эрсдлийг бодоод хүсэл мөрөөдлөө хойшин тавьчих уу? Эсвэл энийгэ барьж ах уу гэдэг хүн бүх өөрөө бас л шийдэх асуудал. Тэгэхээр яг бас чиний гарт байгаа юм шүү дээ. Тэрийг бас бодоорой заая. За тэрний дараагийн асуудал болохоор нас. Насны асуудлыг хүмүүс маш том шалтак болгож харагдав. Юу гэж хэлдэг вэ гэхдээ зэрэг яа яа буцаад нэг 20 та болоос, буцаад 30 та болоос. Тэгсэн бол гүм их юм сурмаар байна. Гүм их юм сураад гүм их юм хиймээр байна гэж ярьдаг.
насны асуудал бол ердөөс асуудал биш гэдгийг би нэгэн баримтд кино үзэж байхдаа олж мэдсэн юм л. Тэрэн дээр яасан бэхээр 80 настай герман өвгөн за нэг залуухан өрөөсөө хамаагүй залуухан 50-60 тай тийм хятад эмэгтэй дурлчж байгаа байхгүй юу? Нөгөө эмэгтэй нь болохоор ерөөсөө герман айл мэдхгүй амралтаараа энд явж байгаа л ингэ танилцсан. Тэгэн гутаа нөгөө эмэгтэй юу гэсэн бэ гэхдэр зэрэг өө би одоо гэртээ харих хэвчтэй би одоо нутагтай очино. Би бол хятадаас гарахгүй. Хэрвээ чи үнэхээр л надад хайртай гэдэг юм бол чи хятад хэл сур, хятадд амьдар гэж нөгөө 80 настай өвгөнд одоо санал тавьсан ба. Тэгсэн өнөө өвгөн чи яасан? 80 настай та хэл сурахар шийдээд, хятад хэл сурахар шийдээд, хайр дурлалынхаа төлөө хятад хэл сураад очиод хятад амьдраад 5 жилийн дараа хятадаар ярьсан тийм ярилцлага өгөө тийм одоо баримтд кино хийсэн байгаа байхгүй юу? Би тэрийг харчаад юу гэж бодсон бэ гэхээр үнэхээр нас гэдэгт бол үнэхээр тийм асуудал байдаггүй юм байна. Хүн хидтэй ч байсан тухайн хүний тархин хідэн настай та би юуг сурч чадах вэ гэдэг тийм блокад буюу одоо тийм нэг хана гэж үйдэг штэ тэрийгээ сэтлээд сэтгчл болт юм байна гэдгийг би тэр үгний жишээн дээр олж харсан байхгүй юу. Тэгэхээр би танарч гэсэн хэлээ. Би өнөөдөр 50 хүрсэн штэ. Би өнөөдөр 60 хүрсэн штэ. Би 40 хүрсэн штэ гэж битээсөө. Тэр ч юм бол ерөөсөө ч шалтак одоо үндэс бишээ тэр бол зүгээр л өөр өөрийг зөвтгөх гэсэн шалтгаан байдаг юм аа. Одоо за залуучуудаа тэгвэл хэлээ. Залуучууд яадаг вэ гэхээр өө зааста жоохон хөксөрөөд ирэхээр би тийм юм хийн. Хүмүүс нэг жоохон одоо юу гэдгийг те настай намтай харагдаад ирэхээр би тийм юм хийн. Им юм хийн гэж сууж идэг. Би тий тэгээ. Би 14 наснаасаа эхлээд одоо энэ интернетийн зах зээлд ороод 18 настай одоо тэр бомтон болсон хүүхдийн тухай ч гэсэн би ата үзэж байсан харж байсан тэр бүхэн болох дээр зэрэг үнэхээр тэр хүүхдийн өөрийнхөө голоогүй насаа баг гэж бодоогүй хүсэл мөрөдлийн хадлуу явсан тул тэр хүүхд амжилт гаргасан ба тэр нас гэдэг бол ерөөсөө шалтак шалтгаан биш юм байл шүү. Та нар өөр өөрийнхөө одоо хойшин татаад байгаа тэр шалтгаанд нас гэдэг юм байвал одоо ингэ авчих хэрэгтэй. За тэрний дараагийн юм бол хүний яг өөрийнх нь муха эготай холбоотой байдаг бас нэг асуудал байна. Тэр бол одоо би тэгэхээр ингэ тавдах дээрээ явж штэ. Тав дахь асуудал маань юу их дээр зэрэг би өөр өөрийгөө өөрчлөх шаардлагагүй. Би болоо л юм шүү дээ. Наад тэр өөрийгөө өөрчлөл гэдгийг хэлэх үгээ наад болохгүй хаа хүмүүстэй очиж хэл гэдэг тийм нэг эготай хүмүүс байдаг. Яг энэ эгоогоор би 40 жил амьдарсан. Та нарт хэлэхэд би энэ эгоогоор 40 жил амьдарсан. Окей, би сургуулаа төгссөн. Окей, би дас фитнест явж гин одоо бие тамираа хийж гин надад дутж байгаа юм алга би мөнгө олж гин надад бүх юм болж гин гэтэл би амьдраад бас тэгсэн чи яасан би 10 жилийн дараа би өөрийгөө одоо 30-тай байхаас л тэгсэн мэт 10 жилийн дараах амьдралаа харсан чинь нэг ширхэх жалхам дээшлэхгүйсэн яг л өнөө нэг гоё тоглог орчинд л байгаад байсан тэгтэр зэрэг яах вэ миний одоо өөрөө өөрийгөө өөрчлөх шаардлага байхгүй бол бүх юм болоо л яаштэ гэдэг энэ эгого аваад тайсан цагт бид нар бүх юмыг сурах боломжтой болчихдээ юм билий. Энэ эгого авчаа. Битгий энэ одоо хий, энэ яхара надад юу заадгийн гэсэн байдлаар хүнтэй битгий харьц. Хүн бүхнээс авах юм байдаг. Хүн бүхнээс сурах юм байдаг. Бүр хүн бүхнээс шүү. Тэгэхэр яах вэ? Хүн бүхнээс тэр зангийн л олчаар тэр өөртөө байхгүй тэр гой шинжийг нь л олчаар тэрийг нь хараа та нар өөртөө уран болгож ав. Тэгснэрээ өөрийгөө өөрчлөх алхамаа хий. За тэгээд тэрний дараагийн юм юу их тэр зэрэг одоо би 6 дахь тэр явж шүү. Химээр л энэ даач би чадахгүй штт. Наа чи ёстой миний чадахгүй юм байна гэдэг асуудлууд ээдэг. Тэгтэр зэрэг яах би та нарыг одоо жоохон ч гэсэн зэрэгжүүлчих. Чадахгүй гэдэг юм байха бэлцсэн байна лээ. Хүн чадгийг юу бүх юмыг чаддtiin байна лээ. Та нар фейсбુક дээр яваалсэн нэг 14 настай жил Африкгийн тухай нэг мэдээлэл яваадсэн нэг санджин уу 14 настай Африк хүүхэд ерөөсөл зүгээр л хөдөө амьдардаг хүүхэд тэр тэгсэн чинь хажуудаа байдаг одоо их сургуулийн номын санг ашиглаад тэр номын санд орш номын уншсаар байгаад гэрийнхаа гадаа жижигхэн цахилгаан станц байгуулчихсан ба хог хаягдтал төмрөөр тэгэхэр тэр яах вэ Тэр хүүхэд ерөөсөө өө би 10-аа төгсч одоо их сургуулийн хэмжээнд мэдлэгтэй байхгүй өө би тийм электротехникийн мэдлэг байхгүй гэж тэр хизээд суугаагүй тэр яасан яаж ийж аа л гэртээ цахилгаантай олчихсан яаж ийж аа л тогтоо олчихсан гэсэн тэр хүсэл мөрөөдлөнг тэр хүүхдийг өдөр болгон номын сан явуулаад өдөр болгон юмыг сургаад өдөр болгон тгийж ингэж баг цагаар хийсээр гад хаягдтал төмөрнүүд ашиглаад гэрийн хагада цахилгаан станц бусгаад тавьсан ба
Тэгэхээр би чадахгүй шүү дээ гэдэг бодлол байгаад хэрэггүй юм билий. Та нар хэрвээ би чадахгүй шүү дээ гэж бодож байгаа бол би ийм юмыг сурахын тулд надад юу дутуу байна вэ гэдгийг бод. Магадгүй хэлэл баг. Тэгвэл хэлэл өдөр болгон 30 минут хийж л та зөмөр. Хилний асуудлаа 30 минут хийгээд шийдсэн багт нэг жилийн дараа та дараагийнхаа хүсэл мөрөөдлийн дараагийн алхамд орох боломжтой болж байгаа. Тэгэхээр зэрэг яах вэ? Би чадахгүй гэж суух бол ерөөсөө чиний зүгээр амнаас ч гарч ирж байгаа шалтгаан шүү. Шалтгаан шүү. Битээ тэгээ суугаарай гэж би та нарт зөвлөе. За тэрний дараагийн юм юу их тэр зэрэг та нар өөрийнхөө одоо амнаас гарч байгаа үгийг нэг хянаад үзсэн. Энэ бол одоо миний хэлж байгаа 7 дахь асуудал шүү. Тэрний юу их тэр зэрэг маш олон хүмүүс ингээл ярьж байгаа л тэрч тийм л дээ тэгтэл гэл ингээл ерөөсө 1000 сая одоо тийм юу ядгийн янз бүрийн шалтгаантай таа. Тийм л дээ гэл ингээл хүлэн зөвшөөрдөг хүний ярьж байгаа. Тэгтэл гэл. За тэгэхээр яах вэ? Та нар өөрөө өөр дээр одоо нэг өөрийгөө тусгах тусгал гэж яддаг штэ. Яг тэрийг ажиглаад үз. Та нарын амнаас тийм л дээ тэгтэл гэдэг үг гарч ивэл тэр болгонд өөрийгөө дандаа өөрөө өөртөө тэрийг мэдгэд өр өөртөө хэл өө за би ч гэсэн ямар гоё шалтак заад юм бэ. Тийм л дээ тэгхтэй гэдэг чинь хамгийн их шалтак заадаг. Хамгийн их бүр 1000 одоо тэр бол хитэн шалтгаан байж болно бүр яаж гэж аа шалтак болно. Чиний яриад байгаа юм чинь амьдралтай нийцэхгүй байна. Яах болох л байх цаа магадгүй наа чин тийм байсан бол болно. Тэгхтэй л би ч өөр хүн байхгүй юу гэж хэлээл ингээл заавал нэг шалтак болоод идэх хүмүүс идэх. Тэр их бол би өөрийн өр дээр ирж над дээр ирж байгаа тэр хүмүүс тэрэч гэсэн ажилладаг. Над дээр ирж байгаа клиентүүд ч гэсэн тийм байдаг. Тийм л дээ тэгтэл гэл. Энэ яадаг их тэр зэр өөрийнхөө өмөрөөд өөрөө өөрийгөө ингээд худлаа хийлээд хуураад идэх хүмүүсийн зам байхгүй юу? Тийм л дээ тэгтэл гэдэг үг чиний амнаас гарч байгаа бол одоо наадгүй ирсэн үгийн сангаас хасчихэ. Ингэснээр чи өөртөө маш том хөрөнгө оруулалт хийж байгаа шүү гэдгийг хэлээ. За тэрний дараагийн юу вэ их тэр зэр? За энэ бол миний ойр дотны хүмүүс болон миний найз нөхөд тэр битгий хэлэл одоо ер нь монголчууд ямнаас маш их гардаг. Би угаасаа л ийм хүн. Тэгээд яах юм гэсэн байдалтай тий. Яав нөгөө нэг улсын хурлын гишүүн тэмбэрэл үлөө тий тэр хүнээс очиод та ингээ хоцроод ирлээ шүү дээ гэсэн чинь. Тийм би хоцрогдгийн тэгээд юу гэж? Яг л энэ сэтгэлгээ байхгүй болох юм бол бид нар яаж хөгжин гэж? Би угаасаа л юм тэгээд хин надтай юу ярих юм яаж чадах юм гэж байгаа хүмүүс бол угаасаа урд дураа ингэдэг нэг ханаа босгоцсон би хизээч өөрчлөлт хийх хүсэхгүй байна гэсэн хүмүүс аахгүй юу. Хүн өөрчлөлт хийх хүсэж ивэл хүн бүх чиглэлээр өөрчлөгдөж чадна. Тим болох дээр зэрэг би угаасаа л юм хүн. Тим манай ээж тарган байсан би тэрийг авцсан би угаасаа л юм тарган хүн. Аль эсвэл одоо юу ч байдгийн те өө тим манай аав архиудаг байсан би ааваасаа тэрийг авцсан би угаасаа л юм хүн. Энэ бүхэн бол чиний өөрийгөө өөрчлөхийг хүсэхгүй байгаа нэг шалтгаан юм аа. Шалтгаан юм байна. Тэгэхээр энэ шалтгаан тойчгоо ерөөсөө л болж байгаа. Энэ бол ерөөсөө чамд таарахгүй шалтгаан. Би угаасаа л энэ хүн гэдэг энэ үгийг ерөөсөө бас үгийн сангаас авчаа. Ингэсэн цагт чи өөрчлөлтийг өөрөөсөө олноо. Өөрөө өөрийгөө өөрчлөх тэр алхмыг өөрөө өөртөө хийж өгч байгаа. Тэгэхээр яг хүн өөрөө өөртөө хүлэн зөвшөөрчиж алтайгаа олж мэдчиж дараагийн шатруу ахих нь шүү дээ. Тэр шатруу ахих юм аа олж чадаагүй бол чи тэр намагтай ч ивэд л байгаад байна. За тэрний дараагийн юм юу их тэр зэрэг хүмүүс одоо тэгдэг. За одоос яг өнөөдөр энд байгаа байдлаар бол би арай л бэлэн биш байна. Тэгэхээр би нэг жаахан өөрчлөё. Би өөрөө өөрийгөө өөрчилж дараа нь би ингэж одоо алхмаа хийя гэдэг хүмүүс байдаг. Тэр хүмүүс яадаг их тэр зэрэг тэр хүмүүс одоо өөртөө маш итгэлгүй. Нэг бодлын бүр ингээд төгс байх гад оролдоод идэх хүмүүс тэр хүмүүсийн ард одоо тий одоо юу гэдгийг чи чадахгүй гэж битгий юм юм эхлэлтэй гэдэг. Тим ямиг одоо өгөөдэйдэг сигнал өгөөдэйдэг тим толгойтой хүмүүс байна шүү дээ. Тэгэхээр яг тэр хүмүүс юм юм хийж чадахгүй. Энэ бол өөрөө өөртөө итгэлгүй байгаагийн шинж. Өөрөө өөртөө итгэлгүй хүн өөрөө байж чадахгүй. Өөрийнхөө чадахгүй байгааг бас хүлээн зөвшөөрч чадахгүй, чадахгүй байгаагаа хүмүүст харуулж чадахгүй, чадахгүй байгаагаа хүмүүст харуулад нүдэн дээр нь өсөд идэг хүмүүс идэг. Тийм байж чадахгүй л бол та өөрөө өөртөө өөрчлөлт хийж чадахгүй гэсэн үг. Тэгэхээр яг өөрөө өөртөө өөрийнхөө сул талыг бас хүлээн зөвшөөрөө. Би яг өнөөдрийн байгаа байдлаараа би болоогүй байна гэж хэлдэг, хэлсэн ч хийдэг. Тийм л байх хэрэгтэй юм аа. Тэгснээр яг өөрчлөлт их ерөөс ингэ ахиулаад явчих нь шүү дээ. За тэгэхээр тэрний дараагийн хамгийн дараагийн 10 дахь одоо хүмүүсийн хэлж байгаа шалтгаан юу вэ гэхээр зэрэг амьдралдаа ч миний хүслээр болохгүй юм да. Ястаа нэрэ баян байсан бол
баян ээж автай байсан бол эсвэл тэр их сургуулийг төгсчихсэн байсан бол би одоо энэ та дөрч шиг их сургууль төгссөн байсан бол одоо энэ та нэр алчихгүй би зөв дөрч шиг зүгээр суухгүй гэдэг ингээ яриад идэх хүмүүс идэг. Тэгтэл чи яах вэ? Энэ бол ацийн тухайн асуудал яриад байгаа. Яагаад чи бас тэгвэл тэр ацыг өөр өөр хөдөлмөрлөд олж болохгүй гэж. Хүн бүхэн тэгдэг хувь цайгаа ацсан татгахчихдаг. Өөрийнхөө хөдөлмөрт татгахдаг удаа байдаг. Удаа байх юм бол чи өөрийн хувь хүний хөгжлөөр өөр өөрийгөө хөгжүүлж чадчихдаг. Одоо 100 хүний 10 нь л тэр хийдэг. Чи тэрний нэг бол чадна. Тэгэхээр яг хариуцлагыг өөрөө таваад ацсийн тухайн асуудлаа мартаад өөр өөрийнхөө төлөө өнөөдрөөс эхлээд өчигдрөөс илүү өнөөдрийн төлөө ажиллаад эхлэх юм бол та маш гоё болоод ирж байгаа. За ингээд би танарт 10 ширхэг шалтгаан шалтгааны тухай ярьлаа. Энэ 10 ширхэг шалтгаан шалтгаан гэдэг нь яг үүндээ бидний талт ухамсарт орчихсон тийм бидний бүр ингээд хөгжил хийхээс ингээд хүлээт хай бид нар хөгжил хийхээс ингээд хойшин татаад бидний ингээд бүр хүлээт хайцсан юм шиг ингээд хөгжил хийлэгдгүү тийм муухай 10 шалтгаан ба. Энэ 10 шалтгаан яг бидний хүлээд идэм бэ гэдэг бол яалчгүй бидний хөөх настай холбоотой. Яалчгүй бидний далд тухамсар гэдэг юмтай холбоотой болоод ирж байгаа. Тэгэхээр та нар ээж ав, та нар сургам хүмүүжүүлэгчд, та нар одоо насанд хүрсэн хүмүүс, та нар тийм юм чинь мэдээж хөөхтүүдтэй харилцаж байгаа. Мэдээж өөр одоо хэлэх ярих зөндөө хүмүүс байгаа. Тэгэхээр та нар тэр ирээдүргүй дүгүй яг тэгж нөлөмж болохгүй нэ шүү. Тэгэхээр яг хөөхтүүд жоохон багт хөөхтүүд гэдэг шүү. Өө би тэгмээргүй, ингэмээргүй, би юм юм хүсэхгүй юм тэгэхээр эн чот айшин амьдрал чиний санснаар дандаа болохгүй шүү дээ чи натгаа хий гэх юм л бид нар хүүхдүүдэд загнаал юм хийлэгдэх тий тэгэхш харин ч тэрийн дэмжээд өгөх хэрэгтэй окей миний хүү энийг хийхгүй бол чи энийг тэгвэл арай өөрөөр хийх ямар арга байна ер нь л тий залхуу хүмүүс эсвэл ингээд интеллигент хүмүүс чинь хамгийн их ингээд юмыг архын олдгийн хэлээ миний хүү тэгвэл тэр аргаараа хийдээ энийг арай өөрөөр хийдээ минийхөө гэд ингээд ингээд ярихын оронд чи яхаар ингээд бүх юм чиний хүснэр болох хэвтэй тэрний оронд чи зүгээр л одоо хий хүсэл мөрөөдөл гэдэг чинь мөрөөдөд суугаад байлгүй зүгээр хий гэдэг ингээд хүүхдүүдийг хүсэл мөрөөдөлгүй болгоод байдаг. Тэгэхээр яг бид нар баг байхдаа хүсэл мөрөөдлөө бид нар ямар нэгэн байдлаар хүмүүст боолгуулсан баамаа. Бидний ээж ав санамсаргүйгээр биднийг өсгөж ингэж хүмүүжүүлж байхдаа бидэнд ийм одоо муу гэж бодлогүйгээр тэд нар муу гэж бодоогүй шүү хамгийн сайн нь л бидэнд өгсөн. Хамгийн сайнаа өгсөн байсан ч хамгийн сайнаар өгсөн байсан юмд бидний ингээд амьдралыг хүлээд ингээд хойшин татаад байдаг юм байсныг бид мэдлгүй өссөн байдаг. Яг тэр мань хүлээс олцоод өнөөдөр бидний тесрээч чаддгүй өнөөдөр бид хэл хязгаараа тэлж чаддгүй өнөөдөр бид тогтой орчингоос гарч чаддгүй сэтгэж чаддгүй тийм нөхцөлд орчиход байгаа юм аа. Тэгэхээр яг бид нар хамгийн түрүүнд эн бүхнийг арилгах хэрэгтэй болгоно дараа дараагийнхаа алхмыг хийх хэрэгтэй болгоно бид нар далд тухамсартайгаа ажиллах хэрэгтэй болгоно. За тэгэхээр өнөөдөр би танарт энэгээрээ юу хэлхийг хүссэн бэ гэхээр хэрвээ та ямарваа нэг юм хүсэж мөрөөдөж байгаа л тэр хүсэл мөрөөдөлтөө хүрэх ямар нэгэн замыг заавал олно гэдгийг хэлэх гэсэн. А хэрвээ чи ямар нэг юм хийхээ хүсэхгүй байгаа бол хийхээ хүсэхгүй байгаа шалтгаан шалтгааны бас маш амархан олно гэдгийг дээдлийн 10 одоо тохиолдол буюу 10 жишээ бас танарт харуулсан байх гэж ойлгож байна. За тэгээд дараагийн хичээл дээр би танарт яг юу хэлхийг хүсэж байна гэхээр яа тэгвэл би энэ шалтгаан шалтгаан гэдэг юм надад гараад идэх юм бол энэ шалтгаан шалтгаан гэдэг юмыг би яаж би ингэж дан толох вэ гэдэг талаас би танарт дараагийн хичээл дээр багч гэсэн юм хэлж өгье гэж бодож байна. Тэгээд дараагийн хичээл бол тэгээд баяртай баярлалаа. А тэгээд би танараас бас нэг үсэх юм байна. Яг миний энэ ярьсан саяны одоо 10 шалтгаан шалтгаан бол миний өөрийнхөө амьдрал дээр харсан аль эсвэл миний ойр дотны хүмүүсийн амьдрал дээр харсан над дээр ирж зөвлөгөө авч байгаа хүмүүсийн амнаас гарч байгаа тэр жишээгээр би одоо харсан миний 10 хамгийн түгээмэл 10 шалтгаан шалтгаан болж байгаа шүү. Тэгэхэр магадгүй би чамд тохиолж байгаа тэр шалтгаан шалтгааныг олж хараагүй яж магадгүй шүү дээ. Тэгэхэр зэрэг тэр шалтгаан шалтгаанаа бидэнтэй хуваалцаад бас бусдаа хуваалцуулт би маш их баярлах болно. За тэгээ дараагийн хичээл болтол баяртай баярлалаа та нартай.